Guys, би сургууль дээр бичлэг хийх байгаа. Би сургууль дээр бичлэг хийн, за та нарт маш гоё чимээ сонсгоё. Өө, сургууль дээр бичлэг хийнэ чинь юу чимээ болоод байна тий. За би ямартай ч үсээ боон. Аа, би үсээ боохгүй шүү дээ. За, байж байгаа, guys. Нөө бичлэгт ороод байгаа. За, би бол үсээ боохгүй шууд хавччихдаг байгаа. Өнөөдөр манайд биеийн тамиртай өдөр. Тэгэхээр би биеийн тамир хувцас өмссөн байгаа. Одоо би ерөнхийдөө бол юугаа өмсөд болоод цамцаа өмсөөд, за цамцаа өмсөн, бас дээрээс нь ч гэж. За, одоо би нүүр арчиж чадах юм. Би өөрөө шүү. Удаалаа, удаалаа. За, хэдүүлээ нүүр арчицгаая. Би наана тэгээд л та ямар хайш юм бэ? За, би өнөө өглөөний амьдрал маань ерөнхийдөө бол ийм байдаг. За, энийг ингэж дугаарт юм. Guys, энэ ардаа танд харагдаж юм амар юм. Ер нь би бор уу, бор биш вэ нү гэдэг нь та нар коммент хэсэгт бичээрэй. За, болчихлоо, нүдний шилээ зүүе хэдүүлээ. За, би танаас нэг асуулт асууя. Та нар харин ком хэсэгт бичнэ шүү. За, чи холдолдоо мөхүүллээ, чи харагдахгүй шүү дээ. Ямар байгаа юм бэ? Камера аваад авцгаа хэдүүлээ. За, би ингээд нүдний шилгүүдээ байх нь хөөрхөн байна уу? Үгүй бол нүдний шилтэйгээ байх нь хөөрхөн байна уу? Ком хэсэгт бичээрэй. Үгүй бол яасан ч хөөрхөн байсан байх юм бол бас ийм тэмдэг тавиарай. Тэгээд хоёулаа хөөрхөн байх юм бол ийм тэмдэг тавиад subscribe бас дарвал маш их таалагдана шүү. За, ингээд яаж яхаа уулзъя, машин дотор суугаад явж байхдаа баяртай..